Оюуны Матриц Академи. Зуны цогц сургалтандаа эхлэлт авч байна. Манай төвд суралцнаар мега хурдан уншилт, ой тогтоолтын сургалтууд явагдана. Мега хурдан уншилт нь таны уншилтын хурдыг 2-3 дахин нэмэгдүүлнэ. Танд болон таны хүүхдэд ном унших дадлыг суулгана. Ой тогтоолтын арга барил нь хүссэн мэдээлэлээ цээжлэх төгс арга техникт суралцуулна. Англи хэлийг ой тогтоолтын аргаар богино хугацаанд сурах чадварт суралцах болно. Таны амжилтын түлхүүр оюуны Матриц Академи.